16 онд бас нэг тийм тохиолдчихсэн. Тэгтээ нэг 16 оны сонгуулийн өмнө тэгээ IPTV өнөөдөр тухайн телевизтэй уг нэрээр ажиллаж явах хэвээр. Гэтэл тэр чинь зохицуулалт байхгүй байгаад учраас өөртөө дур мэдэж хошин цугис шилжүүлж ирсэн. Ер нь бол яг хөвлөлт мэдээллийн салбар тэнд ба телевизийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа өргөн нэвтрүүлгийн сувг бол зөвхөн шүү дээ одоо 17 гэж хэлж байна тийм ээ. Тэгэхээр өнөөдөр л IPTV-нүүд энэ сувгуудын одоо гарч байгаа тухайн одоо гарч байгаа сувгуудыг бол өөрчлөлтөг юм асуудал бол одоо хэрэгсэтэрж байгаа юм төсөлөл бол үүсэт байгаа. Тэгэхээр ер нь бол одоо сувгийн байршил үзэгчдийн юу үзэх эрхийг бол энэ IPTV-нүүд шийдээд байна л гэдэг дээр гол гомдлоо гаргаад байгаа юм л да. За Sky Media ETV телевизийн хооронд бол байгуулсан гэрээ байдаг. За энэ хүү гэрээндэр бол гэрээний 4-ийн 5 гэсэн заалт дээр бол ямар нэгэн байдлаар техник технологийн шинжилэл өөрчлөл хийх бол телевиз заавал мэдгэнэ гэсэн юм байна. За ерөнхийдөө энэ хуулийн заалтаа олцорчод байж гэнэ.